Бид хоёр Балид нэг 10 11 мэг хонох юм уу? Тэгээд 11-ээс гэж. Балид 11 хонох юм уу да? Гүү штэ. 2 7 хоног штэ. 2 7 хоног. Яа, тэгээд зүйлсүүдийг хийж үзнэ. Вау, одоо яг бууж байна. Гоё газар байна уу? Airport нь ногоо настай. За. Манайх тэгсч битүү шороо нуугаад шин. Йоо, гиз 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 гиз. Онгоцны буудлаас автобусан суух гэсэн чи бид нэрээ автобусан суулгадаг. Карт уншихгүй, карт уншихгүй гээд тэгээ бүр тэгээд эхний автобусаа тэгж өнгөрөөчөө дахиад хоёр дахь автобусандаа суух гэсэн чинь бүр болгүй. Тэгээд бид хоёр яг яах уу гээд нөгөө жолоочтой ингэжсэн чинь нэг юм ороод ороод бид хоёрын мөнгийг уншуулчих гээд өөрийнхөө эднийхээ өөрсдийн нэг автобусын картыг юм л тэгээ автобусны картаа ингэ бид хоёрт дарж өгөөд амар хөөрхөн юм та хоёр хайж байгаа, хаашаа яаж явах гэж байгаа юм тэгээд. You should stay in the small market or something like that. Because if not, it's difficult. Хэцүү маа. Өсөж гэнэ үү? Амар өсөж. Цаг удсан баха тийм. Уг наашаа ирэх чи 2 цаг явж штэ. 2 цаг. Аа. 2 цаг удсан тийм. Аа, онгоцны буудлаас наашаа 2 цаг. Удсан дунтаг амар яадаг. Зам Ядрасан баха. зам ч уг амар юм. Хаар ядарсан. Гайгүй. Тэр одоо энд хоол идээгүй юм захиалж идэж тавих хахтай байна. Тий. Тэгээд энэ дотор спатай гэсэн амар гоё пүүлтэй гэсэн тэгээд өнөөдөр гоё сэлж мэлээ. Өндөр сэлэх юм бол. Тий. Өнөөдөр сэлгээ байгаа гэсэн сэлэл тач. Тэр байгальд болохоор шууд амар том мэлхий гөрүүл мөрүүлтэй. Бас эвгүй л юм байна. Гоё өглөөний цай. Тэрээс гоё сэлээд спа хийж байгаа. Энд одоо жишээ нь ингээл мэлхий баг явж л байгаа хаад. Таваал. За, энд амар том мэлхий явжсэн. Тэр энэ буудлаа харуулгач. And for the restaurant, we close until 11 evening. Yeah. For the Restaurant what? For the restaurant, for Okay. the dinner, we close until 11 evening. 11 evening. Yeah. Oh, okay. Yeah, if you want to drink dinner, maybe the So it's open now. open now. Yeah. So we can have drink and food. Yeah, From you here. can buy here, All we right. have the restaurant there. Okay. You just go За, Бали дэрсэн эхний өдөр бид хоёрын байрлах уудал тэ нэг нэг рейсний үнэтэй бодлоо. Аа. Хай. The welcome drink, just orange juice. Oh, okay, thank you. Okay, would you like to see at the bathroom here? Then should have there. This for the shower, hot tub. А, spa. No. Oh, better. Oh, nice. You want to use the hot water, the left side. Yeah, we'll be working on 30 minutes or 10 minutes on the direction. За, бид хоёр буусан газрынхаа ресторанд нь хоол идэж байна. Ягаад гэвэл энэ хавьд ойрхон хоолны газар байхгүй мөлий. Тэгээд энэ бичлэгийг хэзээ постлох нь мэдэхгүй байгаа ч гэсэндээ. Энэ бичлэгийг хэзээ постлохыг мэдэхгүй байгаа ч гэсэндээ. Арай минь. Арай минь. Төвшөө энийг идэлнэ. Төвшөө энэ видеог идэлж байгаа шүү манайхаа. Хэрвээ орсон байвал газар ингээд Викториас бараг өөр хүн байхгүй юм шүү. Тэг маргааш өглөөний цай 7:30-аас гэсэн шүү. Өөр хүн байхгүй. Тэр өглөө жоохон эрчрэх юм бол 6 мургаа аа 6 өнгөрөө сэрж мөрөөд энэ pool нь амар гоё юм байна. Тэгээ pool ингээд өмнө ганцаараа ингээд аялдаг байсан. Тэг ингээд тойртойгоо уучраад, тэгээд ингээд цугтаа аялаад, цугтаа хэцүү байгаад, цугтаа нуруу өвдөөд, цугтаа хөл өвдөөд, цугтаа fail дээд юмсэр амар гоё юм. Гоё нөө. Код чирээ очихгүй тийм гоё. Тэгшээ шумаалны таслаг татчих. Хаан чараад. Амар халамжтай найзлаг болсон. 100%. Цэргийг халамж. Надраа. Аа. Энэ харин copyright ч та доо. Аа. Дуу тусах гэсэн. Тэгшээ хай. Хай. Сайхан байна Балид. Кофе ууж байна. Балид шөндөө байнгын бороо ороод өдөртөө надтай л идэх юм шүү. Аа. Яг Монгол бороо орж байгаа юм шиг нөө цахилгаантай бороо мороо. Тэнгэр дуутай тий. Ингээд тий тэнгэр нь амар дугуйж мороо. Аян цахимж байна. Тий. Ямар хөлт ингэ нэ? Том жирээ. Why don't you say to me, bless you every time? Why? Бодгоо шүү. Why? Just why? Мэдгүй арай сураагүй л байхгүй юу. Хэлэх гээд байгаа юм надаар. Тэгэл тэгвэл Бурхан би амар их найтагаад байгаа байхгүй юу? Тийм. Их хэмжээгээр найтагаад. За өнөөдөр болохоор ингээд нэг сарын сүүл болж байна. 26 гараад нэлээд удаж байна. 20 болж. Бид хоёрын аялал бараг эхлээд сар бараг төгсөж байна. 3 7 1 хоног байгаа. 22 хоног болчихно. Амар тооцоотой байна тий. Тэгээд Вьетнамаар эхэлсэн аялал одоо ингээд Индонезид явж байна. Тэгээд одоо дахиад цаашаагаа аяллууд байгаа. Тэгээд бид хоёр амар хэмнэг баатарлууд л болоод байгаа ууг нь. Тэгсэн чинь одоо энэ бууцсан байгаа газар нартаа. Араа бууцсан байгаа газар нь хардаа. Энэ залгуур авахгүй маараа. Энэ залгуур авахгүй юм. Амар юм юм орон зүй үзүүлсэн байсан бас. Өө эдрийг чи харуулахгүй. Харуулаагүй. Дандаа дээгүр. Оо 진짜. 거기가 사실. 전달했어 사이트. Миний энэ 7-Eleven-ийн бичиж байгаа юм. Аа. 7-Eleven-ийн сандал Starbucks-ийн хотод хоёр ногоон гэдэг. So матч хийж байгаа. Манай Good morning. Thank you. Баялаа би гулсаад унтчих юм санагдаад байгаа. Гэтэ юу ямар амар дуу гэдэг юм. Чихвчтэл хижигнэр байдаг. Юу юм. Нэг телевизийн дуустсан суух шиг. Morning. Good, good. Everything is good. Is it like buffet or like we choose? We choose. За. Энэ хоёр цаанаас дангалтна гинэ. Энэ хоёр цаанаас ирнэ гинэ. Тэгээд би нэг авсан. Би юу авч байгаа лээ? Mushroom roll хийж. Яа, тэгээд уух юм болохоор traditional Bali tea, baby orange juice. Сэн weave нэг иймэрхүү. Одоо YouTube гэж байна. Мэдгүй. Тэр виллагаас гараа явж байна. Сайхан амарлаа, баярлалаа. Хаашаа явж байгаа лээ? Тэр Балигийн Убудад байна. Тэгээд манай Airbnb болохоор ингээд яг юм rice fish дундуур ингээд яваа. Очдог. Тэр байр манай гэртээ танилцсан. Hi. You need scooter Not today, not today. today? Yeah. Tomorrow? Yeah, I will text you when I need. Манай өрөө түшгөр авахгүй төвшин мэдсэн. А надад авчих. Yes, me. Yeah. Okay. Отлоо төлөрөө бисгүй. Манай view карт амар гоё байгаад шууд ингээд гараад Тэр энэ дүүжин даажин байна. Энд чинь юм хөрхөн ширээтэй. Тэсэн бүр амар яг нэг тийм баалын нэс заяа. Нүр гараа байгаа. Энд душ нэ. Тэгээд энэ чинь хувийн ажлыг зохицуулсан. За, тэгээд Балид ирсэн, үнэхээр тасархай, байгаль бол гайхаж биширмээр л байсан. Тэгээд будааны талбай бол үнэхээр гайхалтай. Тэгээд бид хоёр жоохон энэ аваараа тойрж алхаж агаад нэг юм идэхээр нэг газар орсон. Алдарт nasi goreng болон curry авч идсэн байгаа. Тэгээд буцаад жоохон алхаад гэртээ ирсэн. Бид хоёрын ер нь аяллаа ядраагаа гарахгүй цаашаага олон газруудаар яваалаа болохоор нэг л тийм удаан юмнэлтэй байгаад байгаа. Одоо энэ бичлэгийг бол Бразилийн Сао Пауло гэдэг хотод хэдийлээ сууж байна. Бид хоёр энэ аяллаас хойш дахиад сар гарan ингээд явж байна. Тэгээд дахиад сар бас үлдсэн байгаа. Бид хоёр тэгээд Америкаас ахыхаа өгсөн sequence ийг тоглоод явж байна. Тэгээ өдөртөө нэг жоохон дасгал хөдөлгөөн хийчээд, юмнуудаа идэлээд, төлөвлөх зүйлээ төлөвлөөд ингээд оройг дуусгаж байна. Тэгээ бид хоёрын бичлэгийг үзсэнд баярлалаа. Тэгээ subscribe дараад, like дараад дахиад илүү их бичлэг хүлээж байгаа шүү.